Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээлээр маш сонирхолтой зүйлийн тухай ярих болно. Би ямар нэгэн мөнгө зарахгүйгээр ямар ч мөнгө зарахгүйгээр өөрийнхөө вебийг хийх. За тэгээд яг аль биесны домен хаягтай болох юм бол нэг жилийн $1 буюу одоо 3600 төгрөнд багтаагаад домен хаяг аваад нийтдээ одоо 3500 төгрөнд бүтэн вебсайттай болоод компанийнхаа танилцуулгыг ингэж хийх боломжтой зүйлийг одоо харууллаа. За энэ хүү хийж байгаа зүйлийг эхнээс нь хэлье. Ямар нэгэн байдлаар инженерийн нарийн ур чадвар яг ингээд бүтэн ажилдаг систем гэхээс илүүтэй энэ маань ерөнхийдөө зүгээр жирийн танилцуулга одоо нэрийн хуудасны оронд ашиглах үс хэмжээний зөвхөн юм сайт гэсэн үг шүү. Тэгэхээр иймэрхүү ажил бол хүнд бас хэрэг болдоо шүү. Тэгээ заавал энэ маань өөрөө харилцагч нарыг маш ихээр одоо кэрлж одоо ингээ үйлчлэг үзүүлэх гэхээс илүүтэй нэрийн хуудсан дээр байж байгаа гадагшаа хүмүүстэй гэрээ хийх болон нэрийн хуудсан дээр тавиад тэр маань ажилдаг. Энэ бол official зүйлээ гэдэг батлах үүднээс байх вебсайтын тухай ярьж байгаа. За одоо ингээд хамгийн эхний процесс дээр юу надад байна гэвэл би нэг юм надад мэйл хаяг байгаа. За тэгээд мэйл хаягийн дараа надад тийм V0-ыг app гэдэг ийм систем дээр би бүртгүүлсэн. Тэгээд анх бүртгүүлэхэд та бүхэн $5 өгдөг. Тэгээд нэг найзыгаа одоо рефер хийгээд ураад share link-ээр дамжуулаад $5 нэмнэ. Одоо ингээд надад нийтдээ $10 байгаа гэсэн. $9.41 цент байгаа гэсэн. Тэгээд GitHub гэдэг одоо энэ програм хөгжүүлэгчдийн хамгийн их ашигладаг version control юм систем байгаа. Тэгэхээр энэ системийг бид нэр ашиглана. За нөгөөх нь ChatGPT байгаа. Тэгэхээр би аль нь дээрч мөнгө төлөөгүй, Gmail одоо Vercel-ийн янз бүрийн сайтууд дээр яхад мөнгө ерөөсөө төлөөгүй. За нөгөөх нь болохоор мэдээж бид нэр энэ Vercel.com гэдэг нэг юм сайт. За ингээд нийтдээ ийм 5 сайтыг ашиглах нь. За одоо би бүр хамгийн эхлээд 0-оос нь за ингийн Монгол англи хольж явъя. Заримдаа ер нь ихэнхдээ монголоор яхад энэ маань өөрөө нэлээд ойлгоод явцсан байгаа. Би компани байгуулмаар байна. Одоо ингээд л шинээр компани байгаа гэж үзье л та тий. Манайх за ингээл да. Дуудлагаар гэр офис цэвэрлэдэг газар байх юм. Надад боломжит гоё 12 санал болго. За 10 гэхгүй хэдүүлээ сонголтоо багасгая. За ингээд хэдүүлээ газ нэг юутай олоотой тий. Нэртэй олоотой. За цэмгэр сервис, Shine Call. За энэ айгуу надад гоё таалагдлаа. Окей. Ингээ. Shine Call нэг сонгож байна. Create me logo. Create me logo гэж. Logo үсэг. Text. Shine Call гэдэг тексттэй юм color үсгээ. Энэ PNG формат гэж. За ингээд ямар нэгэн байдлаар ингээд олч тэ. PNG тэгээд transparent формат гэж. За ингээд явангууд одоо энэ маань биднэрт юу үсгэх хэвээр зураг үсгэж өгнө. За би шинэ чат нэгээд энэ ингээд чат нэгээд ерөнхийдөө ажиллаж иг энэ ингээд зураг үсгээд надад ямар ч лого өгнө. За тэгээд энэчнээс үсгүүлснийхаа дараа одоо би энэ дараагийн промптуудаа бичих гээд байна л да. Эхний нэг промпт нь би ингээд манай компани 2025 онд үүсгэн байгуулагдсан. 10 хүний хүнтэй улсын стандарттай бүтээгдэхүүнээр цэвэрлэгээ за хийдэг. За ингээд яг 300 хамаагүй ингээд тавьчих тий. Хийдэг. Ингээд за одоо надад юу гаргаж өгч. Одоо надад компани mission and vision гаргаж өг. За одоо ингэн гот одоо надад компани vision mission 2-ыг маань гаргаж ирнэ. За би энэ доор бас үнэт зүйлсгч.
3 үндэслэлтэй байг л дээ. За ингээд хэдүүл ямар ч гэсэн компани байгуулчлаа. Тэгээд компани маань лого нь Shine Call гэдэг ийм лого. Тэгээд ийм цэнхэр ийм градиант өнгөтэй юм байна. За тэгээд үндсэн юм байна. За одоо би ингээ шин чат үсгээд одоо яг энэтэй холбоогүй гэсэн энийг санаагүй гэсэн үг. За эсвэл энэчнээ ч үсгэсэн ч ерөнхийдөө болох юм байна л да. Одоо би монголоор өөрийн вебсайт ямар байхыг хүсэж байгаагаа бичнэ. Чи надад V0 CGAP систем дээр хэрэглэх English prompt text гаргаж өг. Гаргаж нэг сануулч. За одоо би монголоор ямар байхыг хүснэ гэдэгчлээ. За одоо ингээд ерөнхийдөө ингээд юунуудаа бичнэ. Одоо ингээд бичнэ. Одоо company name Shine Call логого төлөнгийн дачт логого хавсрагдсан Shine Call гэдэг нэртэй. За тэгээд одоо эдрийгээс харуулчихна. Vision mission-тэй ингээд компани vision mission нэгэ тавьчихна. Тэгэн гутаа үнэт зүйл. За одоо компани үнэт зүйлсийг доорн сайхан бичиж. За ингээд иймэрхүү юм бичиж компани логог ингээд. За тэгээд дизайныг нь одоо би ингээд төсөөлөлттэй ингээд итгэл даах байц. За итгэл даах байц. Чанартай харагдах логотойгоо үйлдэх. За энэ бол айгүй хангалтгүй бичсэн шүү. Зүгээр шууд ингээд бичиж явууллаа. За энэ дээр ChatGPT маа зүгээр шууд гаргаад өгөх markdown гэдэг нэг юм MD файл гэдэг юм заавар байгаа. Тэгээ нэг энийг хитүүлээ одоо нөгөө мэйлээр бүртгүүлсэн V0CGAP гэдэг сайтынхаа веб юл одоо энэ prompt дээр бичиж өгье. За ингээд одоо энийг ингээ харах юм бол засахад дараа нь аягүй амар байхгүй юу? Одоо миний энд ингээ бичсэн жижигхэн бичсэн зүйлсийг одоо энэ маань ингээ нэлээд сэрүүлээд ингээ явчихж байгаа. Нэлээд дэлгэрэнгүүлээд явсан байгаа. Компани нэр, хүний бүрэлдэхүүн, логогоо ингээ attach хийсэн, брендинг гэсэн. За тэгээд ингээ брендинг мэдрэмж нь юм байна. Дизайн болохоор юм байна. За тэгээд энэ бол blue болонтой одоо detail tones гэдэг одоо түрүүний өнгөтэй хосныг гаргацсан байна. За тэгээд ерөнхий ингээд smooth scroll авна, white background for за тэгээд ингээд mobile responsive байна. Тэгээд professional мэргэжлийн болно. Тэгээд айгүй холон дулаан байна. Тэгээд book now гэдэг товчтой байна. Тэгээд дээр доороо юу байх вэ? Ямар одоо ингээд юутай байх вэ гэдгүүдээ зааж өгсөн байна. Хуудсуудыг зааж өгч болно. Контактаас бидэнтэй холбогдох үйлчлэгээ сонгох, захиалах одоо юу гэдэг санал гомдол гэх зэрэг байдлаар олон зүйл бас байж болно. Энийг авч copy дараад V0-оор paste хийхэд ингээ хуулгаж company information name-ийг хуулгадлаа. За одоо надад нөгөө ChatGPT-гээр үүсгэсэн логогоо би эргэж санаад энэ download хийгээд авлаа. За би download хийж авсан логогоо болохоор за энэ логог эндээс зөөж яаж болдгүй юм шүү дээ. За тэгвэл би ингээ download хавцруу оръё. За энэс надад янз бүрийн л баг. За ингээ логог би үүсгэлцсэн байгаа. За ингээд би шууд энтер тарчин. За ингээд хийдүүлээ хэсэг хүлээх шаардлагатай. За одоо энэ маань нэлээд удаан ажиллана. За тэгээд одоо эхлээ бодно. Нэлээд удаан бодно. Ажиллаж байгаа модулүүдийн хувьд болохоор иймэрхүү модулүүд гэхээр энэ юуг ашиглаж гэсэн чинь cloud-ыг ашиглаж байгаа юм. Cloud гэдэг одоо химлоёны одоо Anthropic-ийн химлоёны модулийг ашиглаж байгаа. 0.1 mini гэдэг нь болохоор Haiku 4.5, Pro гэдэг нь Sonnet 4.6, Max гэдэг нь одоо Opus 4.6. За тэгээд энэ Max Fast гэдэг нь болохоор ийм ээ гэсэн. Энэ надад хэрэглээний токен янз бүр. Одоо жишээл энийг ашиглахаар байх юм бол доороо анхааруулгүй шүү дээ. Модуль байх юм бол та өөрийнхөө токены хэрэглээгээ сайн хянж үзээрэй. Энэ болохоор айгүй өндөр зардалтай гэдэг бол анхааруулсан байна. Угаасаа 1 сая одоо input token $30 бол энд $5 гэх зэрэг байдлаар ийм ялгаатай байна. Энд болохоор $1. За
За тэгэхээр мэдээж энэ модулуудын хувьд хамгийн одоо cloud-ыг хамгийн сайн байгаа нь одоо энэ 4.6 Opus 4.6 байгаа. Бусдууд нь бол арай одоо ингээл уучраал сайжраал явж гэнэ гэсэн үг. Яг энэ видеог хийж яхад бол одоо юм байна. Хэдэн сарын дараа, хэдэн жилийн дараа, хэдэн хугацааны дараа дахиад өөр болох байх зөндөө боломжтой. За ингээд бидний өгсөн даалгаврын дагуу одоо би ингээд модерн болон мэргэжлийн одоо corporate website-ыг Shine Code хийж өгөө тэ. Тэгээд одоо би ихлээр нэг логог одоо авахаас ахуулаад тэгээд дизайныг одоо тийм inspiration existing code base files. За ингээд ямар ч гэсэн өөрөө бол ингээд юмнуудаа ингээд ойлгоотё гэж байгаа. Тэгээд хүн шиг ингээд тэгээд дараа нь болохоор ингээд design Shine Code, save logo. За тэгээд ингээд сайтуудынхаа ингээд одоо бүлтгүүн хэсгүүдийг тавьсан байгаа. За тэгээд одоо энэ чинь бас hero background гэдэг одоо нэг слайдер маягийн нэг нөгөөний менюний доор байгаа ч юм уу тийм юг оруулж өгөөд тэгээд бүх компонентуудыг тийм бүлтгөөсүүдийг өгье. За тэгээд одоо за одоо тэр слайдын зургийг за тэгээд global CS гэдэг үндсэн CS-ийнхаа загвартай хамт апдейт хийгээд template болон layout тэгээд бүх хэрэгцээтэй одоо хэсэг нэгжүүдийг үсгье гэсэн мэт секшнуудыг. За тэгээд дараа нь болохоор үүсгэснийхаа дараа үүсчихэд байгаа. Энд чинь бол ингээд зураг мөргөө үүсгэх юм гаргацсан. Тэрнийхаа дараа болохоор дэмигээ татаад тэгээ бүх компаниудыг үүсгэе. За одоо ингээд яг ингээд алхам яваал байна. Энэ жишээлбэл одоо ингээд фонтын одоо нэг холбоосуудыг фонтуудаа global CS дээр өөрчилсөн байна. Одоо болохоор энэ чинь компаниудыг үүсгье. Тэгээд би одоо title menu болон слайдер гэх юм уу да тий слайдер тэгээд ингээд одоо section бүрийг одоо хийгээд явъя. Холбоотой section-уудыг хийгээ явъя гэдэг юм заавар гаргасан байна. За ингээд одоо миний анхны одоо энэ V0-ийг апрууга дахиад орлоо. Тэгэхээр энд би 941 гэдэг доллартайсан одоо 901 болсон 101 болсон байна. За би 40 одоо 39 центийг ашигласан байна гэсэн үг тийм ингээд ашигласан байна. Одоо энэ чинь ингээд дахиад дуудаал ингээд үр дүн гараад ашиглаад хэрэглээ гаргасныхаа дараа дахиад энээсээ дахиад доошно гэсэн. Одоо энэ гарсан үр дүнг би дахиад засчуулна. Энэ хэсэг арай юу байна аа? Арай тийм надад таалагдахгүй байна. Тэ энэ айгу тийм бүр энд ингэж хийж болно шүү дээ. Энэ яг ингээд зүгээр нэг хэмлээ үүсгэж юм шиг байна. Би ингээд яг юу шиг крафт хийгээд ингээд яг олон жилийн туршлагатай ингээд дизайн шиг би ингээд крафт айгу гоё ингээд урлаж хийсэн одоо сайтын дизайныг хүсэж байна. Энийг өөрчлөх юм бол энэ дахиад бүгднийг бодоод дахиад бүгднийг өөрчлөөд бидэд харуулна гэсэн үг. За үндсэндээ тиймэрхүү байдлаар явдаг. За одоо энэ чинээс ингээд код гарч ирнэ. Тэр гарч ирсэн кодыг би хоёр янзаар. За би бол ингээд татаж авангуудаа өөрийнхөө энэ компьютер дээрээс одоо энэ GitHub гэдэг энэ сайт руу би байршуулад тэгээ тэндээсээ би вебсайт ингээд оруулж байгаа байхгүй. Яг энэ V0 нь өөрөө шууд энэ юутайгаа холбогддог юм байлаа. Шууд одоо нэг GitHub руугаа шууд холбогдоод кодоо шийдээд шууд вебсайт руу гаргачтай билээ. Тэгэхээр би за тэрийг нь сонгоод явбал хүн дараагүй амар санагдчих магадгүй. Одоо огт одоо код бичээгүй хүнд бол энэ айгүй амархан санагдчих магадгүй. Тийм болохоор тэрийг нь хийгээд явъя. За энд одоо юу гинэ? За бүх user interface компонентэнд орлоо. Одоо сайт маань дууслаа. За одоо ингээд сайт маань дуусчих. Одоо надад setup-ийн project буюу одоо Node.js project-уудаа дахин ачаалж байгаа хэсэг одоо явж байгаа. Next.js-ийнхаа. За ийм гаргаж өгдөг ясаараа. За энэ шүү дээ. Энэ арай Shine Call гэдэг энэ ингээ лого сайт гэж. За ингээд орхичих. Энийг өөрөө хийж иг. Энэ жижиг ажиллахаар айгу хурдан хий. Энэ Shine Call гэдэг нь айгу надад жижиг харагдаад байна. Тийм болохоор юуг байгаа тань. Айгу сүргүү харагдаад байна. Тэгэхээр энийг томруулчих. Тэгэн гутаа би одоо ингээ л да. За чинийг одоо яачих вэ хараад шүү дээ. Refresh хийгээд. За refresh page хийгээд юу гэж бичсэн дээ. Жохоо. Утгын хувьд жохоо юу гүйл юм бичлээ. За энэ ямар ч сан томорхон байна. Гэхдээ амар гоё том болж чадаагүй байна. Тэгэхээр дахиад жоохон томрол. Эсвэл код руу орж байгаад өөрөө бас энэ ч нэ бид нэр бас ингэ засаад явж болно. Гэхдээ бид нэр кодон дээр одоо хүрхгүйгээр юмнуудыг өөрчлөе гэдэг байгаа шүү дээ. Тийм болохоор
Одоо энэ жишээлбэл library дотор компонент дотор одоо header гэж байгаа ах тий. Navbar. За navbar дээр лого гэж байгаа ах энд. Энэ шүү дээ тий. Shinecoal-ийн лого нь энэ юм байна. Width нь 200 гэдэг ах чи ингэж гараад байгаа юм шүү дээ тий. Height-ийн чи 64 тохиолдсон. За энийг би одоо өөрчилж яах вэ? Дараа нь болъё. За логоноос болохоор энэ хоёр өнгийг авцсан байна. Хоёр талынх нь өнгийг авцсан байна. Одоо миний өгсөн даалгавар бол энэ байгаа юунуудаа баатнуудыг баатныхаа R&D хэсэг нь одоо шиг логотойгоо нэг зогсож өгөхгүй байхгүй. Ингээ харах юм бол нэг амар тийм адилхан нэг тийм юутай бас харагдахгүй гэсэн. Тэгэхээр би энэний өнгийг жоохон градиент болгооч гэдэг иймэрхүү юм өгсөн. За тэгээд миний одоо кредитийн хэрэглээ маань болохоор 770 гэсэн. За ингээ сайт дуусгаад ер нь 770 гэсэн. Эйгөө баг л мөнгө зарцуулаад яваад байна. Жижиг сайт болохоор одоо болохоор логот гайг адилхан болсон бас энэ лого яг энэ бүгдээр ингээд баатнууд нь логотоор амар адилхан болсон байна. Тэгэхээр бид нэр үүнийг одоо шууд ашиглах боломжтой байна гэсэн. За энэ гээд англи хэл дээр байна. Би нэг сайтаа монгол хэлтэй болгох гэж ичээ би даалгавар өгч болно. За эсвэл за яг хүн ер нь бол ингийн би кодыг ихлэ татаад аваад хоёр янзаар хийх гэж үзье. Эхнийх нь татаж аваад би шууд татаж аваад хэл мэдлийг нь за би татаад авъя. Юу ч гэсэн татаад авлаа. За git гинэ. Git connection connect. За ингээд дараа би ясаа git гээд дээшээ би GitHub руу орсон байхгүй энэ браузер дээрээ. Тэгээ git-ийг дараад connect хийгээд create repository буюу одоо v0 shinecoal corporate website гэдэг юм одоо git-ээ үүсгэжлээ гэсэн үг. За git-ийн repository-г үүсгэлээ гэсэн үг. Тэгэхээр би энэ дотор миний git руу ингээд ороод ирнэ гэсэн үг. GitHub руу ингээд ороод ирнэ гэсэн үг. За ингээд би дараа нь энийгээ шууд одоо Excel рүү оруулаад ажилтдаг болгож болно гэсэн үг. За гэхдээ би кодоо яаж засах вэ гэдгийг дараа нь яа. Энэ бол дараагийн алхам би эндээс ямар ч git руугаа хийчлээ. Энэ маань болохоор ингээд шууд git руугаа хийгээд ороод явчлаа. Одоо би энэ чэнэ юу руу оруулъя. Open. За би ингээ энэ юу юм. За pull request. Энэ инким байна л да. За энийг хэдүүлээ ингэж орхичих. Одоо ингээ би юу руугаа оруулаад Excel руугаа оруулаад Excel дээр би шинэ юу үүсгэх, project үүсгэх. Project нугаас үүсчлээ guys. Саяныхаа би Git-ийг холбонгууд автоматар GitHub руу кодуудаа хийгээд тэгэн гутаа дараа нь шууд Excel дээр шинэ юм юу үүсгэсэн байна. Одоо ерөнхийдөө шинэ project ингэж үүсгэж хагаад шинэ project нь болохоор энэ байгаа Git-үүдийг ингэж харуулдаг. Тэндээсээ import гээд сайт үүсгэх байхгүй import гээд би дахиад нэг үүсгэж. За тэгэн гутаа би энд ингэн shine Cold Cigmen гэдэг ийм одоо нэртэй project үүсгэж. За ингээ явангууд энэ нэр мөрн цэг мэр болохгүй юм байна л да. Shine Cold үүсгэх. Том жижиг болохгүй. За энэ цэг болохгүй гэж байхгүй те. За Shine Cold Cigmen гэдэг ингээд юугаа авчиад ерөнхийдөө сайт project-ийн нэрийг өчөө deployment хийгээд дарчлаа. Одоо энд хідэн шат дамжлагыг давах хэвээр. Тэгэхээр build хийж одоо задгаа байгаа энгийн програмчлалыг кодоор бичсэн кодыг юу хөрвүүлнэ. Илүү вебсайт унших хэмжээтэй хүртэл нь хөрвүүлнэ. За тэгээд Excel дээр ажиллахад бэлэн болгоно. Тэгээд эцсийн байдлаар одоо сайт маа дуусах байгаа. За тэгээд домен хаяг буюу www одоо cig.com, cig.email гэдэг одоо энэ домен хаягуудыг бид нэр бас аваад явах боломжтой тийм. За ингээ одоо ингэж энэ маань дууссан байна. За яаж дууссан гэхээр би cig.com руу дахиж ороод энд орцсон байна. За минийх энэ шүү дээ. Түрүүн энд бас орсон л энэ бол автомат хийсэн. Энэ бол миний өөрийн хийсэн. За Shinecoal дээр би дарангууд ингээ гараад ирнэ. Домен бол одоогоор ийм байна. Shinecoal cig.email cig.Excel cig app гинэ. Ингээ дарангууд миний вебсайт болчлаа гэсэн үг. За одоо би энийг ямар ч сайт дээр дуудсан, хаанч дуудсан, энэ бол хаанч бичсэн, энэ бол ингээд бидний өөрийн сайт юм гэсэн үг. За одоо эргээд хэдүүлээ энэ одоо харах юм бол дараах байдалтай ингээ сайт байгаа. Тэгээ би энэ чинь жишээлбэл магадгүй компонент гэж ороод одоо энэ код гэж орж байгаа компонент гэж ороод бидний сайн мэддэг одоо navbar гэдэг нь дээдлийн цэс байхгүй юу? About энтергээд энийг магадгүй хэдүүлээ авчны жишээ edit дараа сонгоод за энэ араа edit this file гэж байгаад би энэ чинь жишээл одоо бидний тухай зорилго за үйлчилгээ яагаад бид гэж холбоо ярих. За ингээд би
энэ commit гэдэг commit change-ийг дарах юм. Тэгээд юунд commit өгсөн бэ гэдгийг нэмэлт тайлбар байвал бичээд commit дарчих юм. За ингээд дараагийнх нь болохоор би энд ингэж дарна. Энэ hero section гэдэг нь болохоор энэ хэсэг баггүй юу? За энэ хараа IUK нь ч одоо edit this file. За edit this file дээр одоо ингэж явчих нь шүү дээ. Итгэж болох мэргэжлийн цэвэрлэгээ. За гих зэрэг байдлаар. За ингээд хамтрагчд за 101 хамтрагчтай. За ингээд шинж дарчих. Одоо ингээд явангууд нөгөө версэл рүү ороод версэл маань энд гарсан юм уу? За версэл рүү оруулах гэж. Версэл рүү ороод за версэл рүү оронгууд одоо энд ингээ гараад deployment гэдгийн дарангууд одоо харагдана. Саяны өгсөн өөрчлөлтийн миний одоо хийсэн өөрчлөлт байна шүү дээ. Тэр нь одоо ингээ build хийгдээд байгаа юм байна. Ингээ build хийгдээд энэ ч нэ байж байгаа гэсэн үг. За одоо ингээд энэ уншаа дууссан. За тэгэн гут энэ нөгөө сүүлийн хоёр өөрчлөлтүүдийг ингэж явуулаад байгаа юм байна л да. За одоо энд байгаа сайтын маань загвар дизайн одоо дагаад өөрчлөгдсөн байх хэрэгтэй. Усаараа бидний зорилго үйлчлэгээ яагаад гэж холбоо ярих. Яагаад гэвэл саяны хоёр зүйлийг би ингээд дараалалтай хийсэн болоо эхлээд энэнийг нь хадгалагдаа дараа нь энэ хадгалагдчих гэсэн үг. Тэгээ төв бодлого одоо энэ дуусахаар одоо сайтын маань загвар шинжлэгдэнэ гэсэн үг. За энэ чэнэс нэг юм байгаа. Энэ OpenPR гэдэг эргээд нөгөө за харъя л да. За энд бол ингэж нэг орж ирэхгүй юм байна. Ийшээ орж ирэх юм болоо гэсэн чи орж ирэхгүй юм байна шүү. За энийг хэдүүлээ ингээд орхичтэй ингээд дизайныг гаргаж байгаа. За одоо ингэн гутаа ингэж штэ who are we одоо энд би монголоор ч үзээгүй юм байна. Текстийг бид хинбэ болох гэж. За бид хинбэ гэдгээ би юм хашилтанд хийж өгөхгүй өгүүлэх зүгээр баг тий. За ийм даалгавар өгчий. Энэ зүгээр ийм даалгавар өгч чадах нүг үү харъя. За ингэн гут нөгөөх маань бодоод эхлээд модель маань өөрөө ингэж хэрэглэгч байна гэж шүү дээ. Одоо ингээд user болохоор who we are text-ийг болохоор бид хинбэ Монгол орчуулга болгохыг одоо хүссэн. Тэгээд одоо би эхлээд текст нь хаана байгааг олчлоо. За би одоо about section-ыг би уншаатъя. За ингээд дараа нь одоо жижиг өөрчлөлтийг хий. За ингээл олчлоо гэсэн үг. Одоо ингээд дахиад уншингууд who we are гэдэг нь бид хинбэ боллоо гэсэн үг. За ингээд нэг өөрчлөлтүүд хийж болно. Эсвэл энийг нь тэгж өөрчил, энийг нь тэгж өөрчил гэдэг ингээ мультитаскинг өгөөд олон даалгавраас өгөөд өсвөлж болно. За ингээд бидний зөвхөн өнөөдрийн зорилго нэг айхтар сүртэй юндаач биш. Өнөөдрийн зорилго бол зүгээр л $0 зарцуулаад ямар ч мөнгө зарцуулахгүйгээр өөрийнхөө санаа, өөрийнхөө ямар ч танилцуулгын жижиг системийг ингээ хийх боломжтой байна гэсэн үг. За тэгээд домен хаяг холбоно гэдэг бас чинь ойлголт байгаа. Connect гэж байгаад. За энэ ч юунод байгаа версэл рүү орж агаад энэ project руу орсон байгаа. Энэ ч нэ settings дээр domain гэж байгаа. Domain хаяг. За бишийн домен худалдаж авна өөр байгаа домен холбоно гэсэн. Худалдаж авах нь buy now гэдэг маш амархан хийгдэн. За би эндээс ингээ домен авъя Shine Call Mongolia. За Shine Call Mongolia.com гэж $11 div гэвэл хэдэн доллар ингээд долларууд ингээ байж байна. За энэ чинээс хамруулаад доменийнхаа одоо үнэлэмжээс хамааруулаад янз бүрийн үнэтэй долларууд байна. Энд бүр $60 домен хүртэл байна. За хамгийн бага долларын домен чинь уулна гэдэг 0.99 гэдэг доменууд байдаг юм а. За энэ лайвыг харъя л та. Лайв нь бас бага л байна. $3 $. За $1.99 гинэ. Би гинэ. За $1.99 яриач сони юм уу? Энэ чинээс XYZ гэвэл их хямдхан байдгийг энэ байна. За ингээд харъя. Add to cart гэдэг. Ингээд би proceed to checkout хийгээд тэгээд өөрийнхөө банкныхаа инфог оруулж өгөөд тэгээд ганц тавчтарлаа домен хаяг авлаа. Ингээл ерөөсөө гүйцээ. Энэ жил болгон автоматар $13-ыг сунга татаа шүү гэж. Эхний жил яг $1.99 авчих. Тэгээд дараа жилээс $13 ингээд татаад явнаа гэсэн үг. Тийм болохоор ингээд дараа нь өөрийнхөө мэдээллийг тавьж өгөөд buy дараад тэрний дараа юу болох вэ гэхээр бид нар энэ доменыг авч байгаа shinecodes.com гэдэг домен авч байгаа шүү дээ. Бидний одоо бол энэ чинь shinecodes-ийн юм вебсайт ап гэдэг одоо демо туршилтын хөлбөр ямар ч байсан бүх нийтэд нээлттэй болсон бол саний доменыг аваад
Тэгээ нэг 5-10 минут хүлээх байх тий SSL энтерийг нь уншаад ингээд домино холбоод ингээд нэг жоохон шинжилэлт авдаг. DNS дээр жоохон шинжилэлт авдаг. Тэгээд дараа нь Shine Codes-ыг Z гэдэг юм сайт маань бэлэн болно гэсэн үг. Ингээд та нэрийн хуудас болон гадаад итгэгчид танилцуулга PPT янз бүрийн зүйл дээр өөрийнхөө сайтынхаа official өөрийнхөө юм сайттай боллоо гэсэн үг. За амжилт хүсье.